Улсын хурлын 2021 оны намрын ээлж чуулганы нээлт өнөөдөр 10 цагт 74.3% эрсдэгээр боллоо. Энэ удаагийн намрын ээлж чуулганаар нийт 72 хуулийн төслийг хэлэлцэх юм. За өнөөдрөөс эхлээд улсын хурлын гишүүд төрөвчлэн шинжилгээгч халдвар хамгааллын тэглэмээс эхэж шинэ хэвийн гормоор танхимаар хурлаж эхэлж байна. За ингээд нэгдүгээрт энэ чуулган бол цар тахлын эрсдлийн цаг үеийг даван туулж сорилт дагуулсан асуудлуудыг оновчтой шийдвэрлэх асуудлын чуулганы энэ тэргүүний зорилт байх болно. Цар тахлын нөхцөл байдал амаргүй байна. Эмнэлгийн ачаал оргилдоо үрч эмч эмнэлгийн ажилтнууд маань ядарч туулдж байна. Хэдийгээр иргэдийнхээ 65% вакцины 2 дугаар тунд хамруулсан ч гэсэн 382 мянган тохиолдол өнөөдрийн байдлаар бүртгэгдэж 1204 иргэн энэ аюулт өвчнөөр амь насаа алдлаа. За амь насаа алдсан ард иргэдийнхээ ар гэр төрөл төрөстөд улсын их хурл гүн эмгэнэл илэрхийлье. За халдвар цар тахлын нөлөөлөс үүссэн эдийн засгийн хямралт байдал ч гэсэн үргэлжлэлээр байна. Төсвийн орлого, экспорт, төлбөрийн тэнцлийн талаар сар бүрийн статистик цаа мэдээ байгаач инфляц зорилт төвчнөөсөө давж бараа бүтээгдэхүүний үнэ өсөж улсын валютын нөөц багаслаа. Эдийн засгийн өсөлт удаашилж 2021 оны дүнгээр 5.1% болох төсөөл гарсан байна. Хэрэглээний барааны үйлчлэгээний үнэ өмнөх оны эцэгтэй харьцуулахад 2021 оны 8-р сарын байдлаар улсын хэмжээнд 8.9%, за Улаанбаатар хотод 10% өссөн ард иргэдийн амжиргаанд хүндээр тусч байна. За ийм нөхцөлд засгийн газар доктортой тууштай ажиллах шаардлагатай. Төр төвшин төмөө олондоо түшигтэй гаргаж ирэх шийдвэр нь оновчтой, иргэдийнхээ санал бодлыг харгалздаг байхаг л иргэд хүсэж байна. Энэ хүнд нөхцөлд иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах улсынхаа эдийн засгийг эрчимжүүлэх чиглэлээр засгийн газраас төвшүүлж бодлого шийдвэрүүд ажиллагааг улсын хурл байнга дэмжиж хамтарч ажиллаж байгаа. За цаашдаа ч үргэлжлүүлж дэмжиж хамтарч ажиллах болно. Гэхдээ сайд нараас хариуцлага нэхэж шаарлаг тавьж ажиллах болно гэдгийг анхааруулъя. Сайхан шатхууны омсол үүсэж нийгэм нилээд бохимдол үүсгэлээ. Хэдийгээр гадаа шалтгаан байсан ч ийм байдал үүсгэхээс урчин сэргийлж чадаагүйгээ ажил хариуцсан хүмүүс хүлээн зөвшөөрөх ёстой. За хоёрдугаарт энэ удаагийн намрын чуулган Монгол улсын эдийн засгийн шин сэрэлтийн бодлогыг тодорхойлох чуулган болно. Монгол улсын засгийн газраас сэргэжүүлж буй 10 их найдын хөтөлбөрийн үр дүнд эдийн засгийн сэрэлт бий болсон. Гэхдээ нэг хүнд оногдох дотоодын үнэт бүтээгдэхүүний хэмжээ цар тахлын өмнөх 2019 оны түвшинд хүрээгүй байна. Иймээс дөнгөж сэргэж байгаа эдийн засгт тусал залгаж хэвийн голролд нь оруулах улмаар сүүлийн 30 жилийн эдийн засгийн гажиг тогтолцоог засахын тулд бодлогын реформ хэрэгжүүлэх шаардлагатай. Ингэхдээ засал төдий өнгө зөөрчлөлт биш, харин өнгөрсөн он жилүүдийн алдааг засч ирээдүйн хөгжлийн бацуурыг тавих эдийн засгийн тогтолцооны шинжил заашгүй хэрэгтэй боллоо. За үүний тулд уул уурхайн салбаас хэт хамааралтай эдийн засгийн бүтцэд шинжил хийх замаар дотоодын үйлдвэрлэлийг сэргэж ажлын байр бий болгон ядуурлыг бууруулах шаардлагатай. 2021 оны хаврын чуулганы зорилтыг хүний эрхийг дээдлэх хэмээн таа бай тодорхойлж байсан. Хүний эрхийн төлөө тэмцэлд эцсийн цэг гэж байхгүй гэдгийг дахин хэлье. Өнгөрсөн хугацаанд улсын хурлаас баталсан 400 гаруй хууль тогтоомжид хүний эрхийн үүднээс үнэлгээ дүгнэлт хийх ажлыг улсын хурлын тамгын газрын дэргэдэх судалгааны хүрээлэн Монгол улсын хүний эрх үндэсний комиссттай хамтран эхлүүлээд байна. Үе шаттай хэрэгт хийхгүй зохицуулсан ажил нь энэхүү улсын их хурлын ажлыг дүгнэх нэг үзүүлэлт байх болно. Энэ чуулганы зорилт бол эдийн засаг чиглэн, жинхэнэ хууль бүхэнд цар тахлын эдийн засгийн хүндрэлийг даван туулж Монгол улсын урт хугацааны өсөлтийг хангахад бизнесийн таатай орчин бүрдүүлж өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх хууль эрх зүйн шинжилгээ хийх шаардлагатай байна. Энэ үрэнд улсын хурлаас экспортыг дэмжих, дотоодын үйлдвэрлэл, хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах, засаглалын чадхыг нэмэгдүүлэх чиглэлсэн олон хуулийг хэлцэж баталгаар төлөвлөж байна. Улсын хурл бизнес эрхлэгчдийн нүдээр, ажил олгогчдийн нүдээр, татвар төлөгчдийн нүдээр харж эдгээр хуулиудыг батлах ёстой. Гадаа дотоодын хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах, доктортой байх, төрийн зүгээс саад хийхгүй байх орчныг бүрдүүлэх нь чухал байна. Шин сэргэлтийн бодлогын үрэнд төсвийн хөрөнгө оруулалтын зардлыг хянаж өөр өшгийг нэмэгдүүлж төрийн өмчт компаниудын өөр өшгийг ил тод байдал хариуцлага өгөөжийг нэмэгдүүлэх.
Хоёрт хөдөлмөр эрхлэх чадвартай орлого багтаа иргэдэг халамжаар ус ажил эрхлэлтэр дэмжих чиглэлсэн халамжаас хөдөлмөр жилжих. Гуравт хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангаж төвлөрлийг сааруулж Улаанбаатар хотын автосомын төгжрлийг бууруулахад чаргадагдах санхүүжилтийг шийдвэрлэх. Дөрөвдүгээр тооны хөвсгөр гүйцэтгүүлэх боломжтой чиг үүргийг төр гүйцэтгэхгүй байх зарчим баримталж стандарт чанар өрсөлдөөн цоорлсон үйлчлэгийг төр худалдаа авдаг тогтолцоон шилжүүлж төсвийн урсгал зардлыг бууруулах. 5-р дөрөвдөн гүйцэтгэл чанарт суурилсан нийт дүнгийн санхүүжилт өхий зарцуулалтын бүрэн эрхийг эрүүл мэнд боловсрол соёл урлаг шинжлэх ухаан нийгмийн энэ салбарт олох замаар төрийн албаны бүтцийг шинжилж ажилтнуудын цалин өс нийгмийн баталгааг сайжруулах шинжилийн зорилтуудыг улсын хурал засгийн газраас дэвшүүлж байна. За эрхэм гүшүүдээ дээр төрсөн 5 асуудал бол харилцан хамааралтай эх орноо эрчим төгслийн замд гарах зорилтын хөшүүрэг болох зангилаа асуудлууд юм аа. Иймээс хөгжлийн ирээдүгэ бүтэн зураглаж мэрэгэн ард түмнийхээ хүсэл сонирхлыг бүрэн илэрхийлж нийтлэг эрх ашгийнхаа төлөө нэгдмэл ирэмцэлтэй байж эв саналаа нэгтгэхийг та бүхэндээ уриалж байна. Одоо нэг Монгол нийтээр нэг зүг тарч чадсан цагт энэ их сэргэлтийн бодлого зөв замдаа орно. Цаг тахлаа бид амжилтаа таван тул чадна. Та бүхэндээ нийт монголчуудаа гэгээн сайхан гэрэлт маргаашийг хүсэрэё. Монгол улсын их хурлын 2021 оны намрын ээлж чуулган нээснийг мэдэгдэе. Чуулганы нээлтэд Улаанбаатар хотын удирдлагууд, улсын хурлаас томилдог албан тушаалтнууд, мөн гадаад орнуудаас Монгол улсад суугаа дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн нар цахимаар оролцлоо. Улсын хурлын тухай хуульд улсын хурлын намрын ээлж чуулган 10-р сарын 1-ний өдрөөс, хаврын ээлж чуулган 3-р сарын 15-наас тус тус эхлэн 75-аас доошгүй ажлын өдөр чуулна хэмээн заасны дагуу улсын хурлын чуулганыг дээрх хугацаанд хэрэгжүүлж эхлээд байгаа юм.